Монгол төрх уран бүтээлийн нэгдэл толиулж байна. Ганцхан хором хүлээгээч ээжээ. Ганцхан удаал нүдэнэ үлдээч гэж гуйхгүй хүн үгсийг минь сонсооч дээ ээжээ. Гэрэл гарсан зүгт гарахтаа байсан харанхуйн төгсгөлд хэзээ. Гараас тэ натхад алдах ганцхан агшин тэнгэрт хөрч билээ тэргэрээ. Бороотой тэнгэрээс та биднийг харж байгаа ээж минь өө. Босох нулимстэй сэтгэл минь уршил дээр нь зогсох хүн итгэл хайр л наддаа ирэх насандаа хамтдаа. Би танаас сэтгэл тийм жаахан хүүхдээр жаргахын хүсэл билээ бүгдээр ээжигээ амьд байхад ганц үршгэд байгаагүй би хүн гэхдээ буруу замаар бусдыг дагаж найгаагүй би заримдаа хэрэлнэ маний чинь буруу те буруугаа мэдсээр байж давтаад байдаг нь буруу те төс хүртэл наслахтай жаргал гэдгийг үздэггүй би тэ амьд үзэхэд байсан цаг хугацаа гүйтсэнгүү хүн уг нь амьдралаас нэг хийхийг хүсээгүй яагаад надад хатуу байгаа юм амьдралыг хүсээгүй эмээгийн ач хүн эмээгээ хайгаалan эмээгийн хөрөглүгээр намайг дагуул заагаалan эм жаахан аз жаргалыг өвчин хазал хаагаалan энэ бүхний ганцхан сэтгэлд тийнхэгээр таагаалan миний төлөө явсаар бийгүй болсон эмэгтэй ээжийнхээ буянд л би үлдэх хүсэн зэрэгтэй. Бороотой тэнгэрээс та биднийг харж байгаа ээж минь өө. Босох нулимстэй сэтгэл минь уршил дээр нь зогсох хүн итгэл хайр л наддаа ирэх насандаа хамтдаа. Амьдралыг үзүүлэх гэж намтыг нь мэдрүүлэх гэж явсан ээжээ. Алдсан хойноо хүн ухаарлаа. Миний мэдэх амьд бурхан ээж минь таньдаа хүн хайртай. Ээжийг минь өнгөрснөөс хойш жаахан дүүрдэл хэцүү байна гэдгийг мэдэж байгаа бид бүгд л хүүхэд болохоор ингэс хийгээл аргалж байна хураал. Өөрийгөө үзэн ядаж урдаа гарган нураал. Ээжтэйгээ унтдаг түмэн орондоо одоо ганцаараа унтаж байхад аймар хэцүү байлаа надад анхаарал. Энэ бүхнийг тэвчиж чадаагүй хүн уйлахдаа том хүүшин байж чадаагүй харамсал дуулахдаа эхээс бид хоёулаа энэ ганц дүүгээ хүний зэрэгтээ авч явна. Итгээрэй хүүдээ гэрт ороход ээж минь байхгүй гэр минь нэг л хоосорсон. Ээжийнхээ араас үлдэж хоёр дүү чинь хоцорсон. Үдий болол ээжийг аав гэдгийг мэдэхгүй. Би гэхдээ хэлд орохдоо ааваа гэсэн гэдэггүй. Амьдрал хүйтэн хатуу нүрээ харуулж одоо дуусаагүй. Ингэдэг сэтгэлээр унаж ярих тамхин дуусаагүй. Ээжийгээ үдэж байхаас би хааяа ажилдаа. Би хэрвээ өвдсөн бол ээж минь явахгүй ажилдаа. Намайг өглөө ажлаас ирэхэд ээж минь хэдий өнгөрсөн. Хүрээ чулуун гэдэг нэр нь чулуун дээр мөхөрсөн. Өөрийгөө буруутгаж би үхэхийг бодсон ч энэ дотроос амьд гарч хөлөн дээр зогсож ээжийнхээ араас явах хэтэрхий эрт ч юм уу амарсан амьдралдаа биелүүлэх гэж бодсон ч юм уу надгүйгээр амьдарч чадахгүй 10 настай дүүгээ мартаад үхэх шахсанд зэмэл зэмэл хүүгээ үдий болол дэлхий бүтэн найзтай хороод гомдохдоо үзээгүй юмаа үзэж энэ хорвоо зовохдоо би ахиж төрмөөр байна ганц хөшгөнд баймаар байна ээж гэдэг хүн байхгүй өнөөдөр надад аймаар байна. Яг л чам шиг ээжтэйгээ баян байсан зөвхөн миний төлөө өөрийгөө хаян байсан. Заримдаа хүн. Ээжийгээ дэндүү санах юм. Мөс усаар нүд минь дулааж нүдэн харах юм. Намайг өвдөж зовоход дэргэд байх ээж байхгүй. Яг л ээж шиг хайрлах хүн дааж байхгүй. Намайг иш гэсэн хүмүүст би анхааруулна. Хүрч нүх тухай сайхан амьдрал харуулна. Бидэндээ санаа зовохгүй амгалан нойрстой. Ирээдүйн сайхан амьдрал одоо хүн өөрсдөө. Ганцхан хором хүлээгээч ээжээ. Ганцхан удаал нүдэнээ үлдээч гэж гуйхгүй хүн. Үгсийг минь сонсооч ээжээ. Гэрэл гарсан зүгт харахад байсан. Харанхуйн төгсгөл хэсээ. Гараас тэр натгаад алдах ганцхан агшин. Тэнгэрт хөрч билээ, Тэнгэрт хөрч билээ..